Зяада юурга групп хоёр групп нэг мэч дээр хийгдэж байгаа. Одоо Аа. очиж. Зя чимээ дуу сонсогдож байна. За. Гэр шунтай. За 4 цагаас техникийн жоохон саатал гараад жоохон хоцорчлаа уучлаарай манайхаа. Аа тийм явуулчлаарэ. За сайн байна уу? Сайн байна уу? Хай. Зарим нь хүлээж ирсэн байна. За ингээд өнөөдрийн цахим соёл түгээгчд гээд уулзалтаараа Монгол ёгийн урсгалыг санаачлагч Мөрдөг мастер за Тэгшхим 108 мөргөл номын зохиогч Алтан гэрэл ёгийн нэтаа уулзах гээ наа. Хүсэлтийг минь хүлээж авсан баярлаа. Аа баярлаа. За өнөөдрийн сэдэв маань 108 мөргөл ба сэтгэл зүй гэсэн сэдэв байгаа. За тэгээд Алтан гэрлээ өөрийгөө нэг танилцуулах уу те. Тэгээд хоёулаа асуулт асуугаад тэгээд манай оролцогч хүмүүс маань бас асуулт асуугаа явуучин. Аха. За сайн байцгаана уу? Бид хоёрыг сонсож байгаа бүх хүмүүст шинэ оны мэндийг хүргэе. За намайг Алтан гэрэл гэдэг. Миний үндсэн мэрэгжил холбооны инженер боловч яг бичлэгийн зам мөрлөө ороод одоо баг 13 4 жил болж байна. Тэгээд Ирланд улсад эмчилгээний ёгийн багш, Энэтхэг улсад Аштанга ёгийн багш, Хаата ёгийн багшийн сургалтуудыг төгссөн. Аа ёг бичлэл заагаад 10 жил болж байна. Аа энэнийхээ дагуу тэгээд сургалт явуулдаг гэж байгаа. Сургалтынхаа гарын авлага маань ном бичих хэмжээний болоод 4 ном бичсэн байгаа. Аа хамгийн ихнийх нь болохоор хүний бие физиологийн тухай, бие өөртөө хайртай, дараагийнх нь мацаг байгалийн эмчилгээ, тэгээд мацаг мастер тэгээд сая 2020 онд болохоор Тэгшхим 108 мөргөл гээд 108 мөргөлийн тухай 4 ном бичсэн байгаа. За баярлалаа. За баярлалаа. Нэр Алтай ёгийн бүтээр чи эсрүүлд нэг сургууль төгссөн шүү дээ тий. Тийм. Холбооны инженер гэдэг. Тэр тусмаа сүмжиг холбооны инженер тий. Хоёр мөргөл. Хоёлаас таарлаа гоо олон жил болсон байх шүү. Тийм. За окей тэгээд өнөөдрийнхөө гол сэдв рүү оръё. Алтай энэ 108 мөргөл энэ 108-ын тоо ямар учиртай юм болоо? 108 мөргөл ба сэтгэл зүй гэдэг талаар ярих гэж байна шүү дээ. Яагаад энэ 108 гэдэг тоогоо энэ 108 мөргөлийг эртдэр үеэс манайхан хийж ирсэн бэ? Яг 108 мөргөлийн тухай нэг дэлгэрэнгүй яриач буддын шинжлэх ухаан, бөөгийн шинжлэх ухаан ер нь бол яг энэ талаар юу гэж дурдсан байдгийг 108 мөргөл хийснээр хүний биед одоо ямар өөрчлөлтүүд гарч ирж байгаа юм талаар бас дурдаач. Би бас өөрөө 108 мөргөл хийдэг лтэй тэгээд буруу хийгээд ич магтгүй юм шиг байна. Өнөөдөр маш сайн ойлгож аа гэж бодож байна. Аха. За би өөрөө яг 108 мөргөл хийх болсон шалтгаанаасаа эхлэе яри. Тэгэхээр би 2000 саяхан төрөөд 2 за бараг 3 жил юм төрсөн. Тэгээд төрсний дараах нөгөө сэтгэл хөдлөл гэдэг юмд орсон хичнээн ёгийн багш ч гэсэн бас ялгаагүй те бүхэл эмэгтэйчүүдийн тоол дэвтэрсэн нөгөө төрсний дараах сэтгэл хөдлөл те төрсний дараах сэтгэл санааны хямрал гэдгийг би өөрийнхөө биеэр мэдэрсэн. Тэгээ байжгаад нөгөө фэйсбүүкийн мэдээгээр айгүйх 108 мөргөлийн тухай яддаг учраас нэг өдөр би яа чим ингээ мөргөд ихсэн. Тэгээд мөргөж ихсэн 7 хоног болохоор миний бие маш сайн цэвэрлэгдээд те сэтгэл санаа маш гоё болсон. Бүр ямар ч ёгийн тасгалаас те одоо тасалуудаас маань илүү надаа үр дүн маш хурдан хугацаанд өгсөн. 7 өдрийн хугацаанд сэтгэл санаа их гоё болоод, их өөдрөг болоод, тэгээд их аз жаргалтай болоод, тэгээд би маань их цэвэрлэгдэж эхэлсэн. Тэгээд миний би дээр гарч байгаа тэр одоо сайн нөлөөг би тэгээд угаасаа цахимаар сургалт явуулдаг. Тэгээд ёгийн багш учраас сургалтууд явуулдаг байсан учраас тэр онлайнаар зааж эхэлсэн 108 мөргөлийг эхлээд. Тэгээд 108 мөргөлийг зааж байхдаа яг 108 мөргөлийн олон сургалтын группуудыг харсан та. Тэгээд бүр 100 мянган хүнтэй хүртэл сургалтын групп байсан. Тэгээд тэнд ингээд харахад хүмүүс аюу их асуулт асуудаг боловч яг тэрэнд нь оновчтой хариулдаг хүмүүс ерөөсөй байхгүйсэн. Хичээгээрээ, эсвэл аюу сайн шүү, эсвэл таслахгүй хийгээрэл гэдэг тиймэрхүү хариултууд байдаг. Яг нөгөө оновчтой хариулт байхгүйсэн.
Тэгээд нэгдүгээр би энэ 108 мөргөлийн үр дүнг өөрийнхөө бие дээр мэдэрсэн. Тэгээд 7 хоногийн дотор надад маш сайн нөлөө үзүүлсэн. Тэгээд миний бие дээр, миний сэтгэл дээр маш сайн нөлөө үзүүлсэн учраас юу яагаад за энийг хүмүүс заая гэж бодсон. А дээрэс нь маш сайн нөлөө үзүүлсэн. А дээрэс нь би өөрөө йогийн багш учраас энийг тэгээд хүний биед үзүүлж байгаа нөлөө, тэгээд сэтгэл санаанд үзүүлж байгаа нөлөөгөр нь илүү дэлгэрүүл заах юм байна гэж ойлгосон. А ихэнхдээ хүмүүс яаж 108 мөргөлийг хийдэг вэ гэхээр дараагийн төрөлтөө сайн төрөл олох, те үүлийн үрээ нэмэгдэх гэдэг юм уу. Жишээлбэл яг одоо нөгөө энэ өөрийнхөө биеэс хальсан юм хийгээдсэн. А миний хувьд болохоор энэ бие маань өөрөө эрүүл агаад сэтгэл санаа маань тайван байгаад энэ биеэ засаж аваад дараагийн тэр үүлийн үр ч юм уу дараагийн төрлийг яриулж байгаа юм шиг санагдсан. Дараа дараагийн төрлүүдийг. А гэтэл хүмүүс нэг юм тэгээ одоо ийм арай жоохон одоо мухар сүсэг гэдэг штеп, мухар сүсэг маягаар хийсэн. Тэгээд би 108 мөргөлийн групп 2 жилийн өмнө байгуулад тэгээд хүмүүст зааж эхэлсэн. Тэгээд яг надад гарч байгаа эерэг нөлөө хүмүүст бас гарч эхэлсэн. А ер нь бол 108 мөргөлийг ингээд хийсэн ихний 7 хоног би их сайхан цэвэрлэгдэв. Өдөрт бараг 2 3 удаа хүндэрнэ, сэтгэл санаа их гоё болдог байгаа. Тэгээд мөргөлөө заагаад мөргөлөө зааж байхдаа зааж явах явцдаа хүмүүсээс маш их асуулт ирдэг байсан. Тэр асуултанд нь йогийн багшийн өвднэс те хүний бие физиологид үзүүлэх нөлөөгөөр те сэтгэл зүйтэй холбоотой, нуруутай холбоотойгоор ингээд холбож тайлбарлаж явсараад нөгөө асуулт маань дуусаад эргээд нөгөө нэг асуудаг асуултууд маань эргэлдэж эхэлсэн. Нөгөө мэдхгүй асуулт одоо ирэхгүй болсон те, асуултууд маань эргэлдэж эхэлсэн. Яг тэр үед болохоор ном бичих болсон энэ 108 мөргөл гэдэг. Тэгшхим 108 мөргөл гэдэг. За тэгээд мөргөл хийсэн хүмүүс болохоор яг надтай адилхан те сэтгэл зүйдээч тэр бидээч тэр маш сайхан өөрчлөлт гарахаас гадна энэ ном бичгтээ ингээд судалгааны ажил хийсэн те, буддын шашин, бөөг мөргөл, тэгээ дээрэс нь энэ тооны учрыг судалж эхэлсэн. Тэгсэн чинь энэ хорвоо эрдэнэсдэр хүний гараар бүтээгдэхүүн маш олон зүйл 108 гэдэг тоотой холбоотой гэдэг юм байна. А бидний хувьд болохоор 108 гэдэг тоо юу гэж ойлгодог вэ гэхээр а эрхтэй эрх 108 учраас 108 удаа хийдэг гэж тайлбарладаг. Гэтэл а хүний гараар бүтээгдэхүүн маш олон зүйл энэ хорвоо ертөнцид байдгийн байна, цаанаасаа байглаасаа. Тийм учраас одоо буддийн зарим зан үйл, тэ бөөгийн зарим зан үйл чинь хүний бие дээр байдаг тэр энерги point, тэ зүүн хатгуурын тэр нөгөө цэвүүд энэ тэр 108 байдгийн байна гэдгийг ойлгосон. Тэгээд 108 мөргөлийг хийхээ хамгийн гол утга учир нь 108 удаа хийхтэй холбоотой юм билээ. Энэ 108 гэдэг тоо болохоор ancient, тэ бүр нөгөө эртний ариун дагшин тоо гэж явдаг юм байна. Одоо энэ сар нарны диаметр штэ, сар нарны диаметрийг 108 дөржүүлэхэд сар дэлхийн хүртлэх зай, нар дэлхийн хүртлэх зай гардаг гэх мэтчлэн энэ 108 гэдэг тоотой холбоотой гайхамшигтай мэдээлэлүүд аявуух болсон. Тэгээд 108 мөргөлийг хийхин гол утга учир 108 удаа хийхтэй байдгийн байна гэж ойлгосон. За тэгээд цаашгаа ингээд судлаа явахаар бөө мөргөлөөс үүдэлтэй байна. Мөргөл гэдэг үг өөрөө бөө мөргөлөөс үүдэлтэй байна. А дээрэс нь мөргөл гэдэг маань ерөөсөө юу вэ гэхээр манай монголчуудын энэ ахуй амьдралаа тэ байгалийнхаа цаг агаар энэ байгальтайгаа зохицуулж, цаг агаартайгаа зохицуулж тэ тэнгэр газраас шүтэж ирсэн энэ монголчуудын ахуй амьдралаас үүсээд тэгээд энэ маань дутын шнаар дэлгэрээд өдий хүрсэн юм байна гэдгийг бас олж тогтоосон байгаа. За тэгээд хариултаа хангалттай авч чадсан болов уу уучлаарай. За. Түрүүн нөгөө ярьжсэн шүү дээ. Одоо яагаад би 108 мөргөл рүү орсон, яа 108 мөрөх болсон гэдэг нөгөө төрхөнд дараах энэ сэтгэл зүйн хямрал гэдэг чинь. Одоо жишээ нь миний хувьд бол 108-ыг нэг 2 жилийн 3 жилийн өмнөөс эхлээд мөрөж байгаа байхгүй юу. Гэхдээ би эхлээд бол нэг цөөн цөөн тоогоор мөрөгдөг гэсэн. Тэгээд яг сэтгэл зүйн хувьд ямар одоо ялангуяа одоо сэтгэл зүй ингээд эмзэг байгаа тохиолдолд яг юм зөв өөрчлөлтүүд бас яаж ирэх болох вэ? Одоо би бол бухимдал хийдэг учраас сэтгэл зүйн хувьд өөрчлөлт ороод байна гэдэг юусэн анзаарахгүй болсон. Үнэн надад одоо би төрсний дараа хийгээгүй учраас өмнө надад юм сэтгэл зүйн өөрчлөлт ороагүй өөрчлөлт орсон хэсгийг би бас ингээд санахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо юу гэвэл энэ
хийж байгаа дасгалыгаа яг ингээд дотроо ингээд бодоод сэтгэлцэн хувьд одоо яг яаж бодвол ингээд тухайн өөрчлөлт над дээр яг мэдгэдэггүй зорж ирэх вэ гэдэг асуудал бас байгаа байхгүй. Би бол одоо бол зүгээр нөгөө биеийнхаа чилээг гаргаад аюугаа ингээд бие хөнгөрөө явчихдаг байхгүй. Тэр бие хөнгөрч байгаа сэтгэл хөнгөрч ийн гэсэн үг үү? Одоо бид нэр яг өөрсдөө тэр аюу сайн мэддэггүй шүү дээ. Бидний сэтгэл зүйд өөрчлөлт явагдаад байна уу? Биед өөрчлөлт явагдаад байна уу? Биед өөрчлөлт явагдсанаас болоод сэтгэл зүйд өөрчлөлт явагдаад байна уу? Тэр бие процессын нарийн тэр уялдаата зүйлсийг би өөрөө яаж тандаж мэдэж ялгах вэ? Тэгжээч нөө хүмүүс айгуу уучлаач тэрийг хийж эхэлсэн те. Тэр энэ дээр нэг жоохон илгэрэнгүй мэдээ өгч болох юм. За тэгэхээр нөгөө одоо стресс бухимдалгээ тэгж байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол бүгдээрээ те ерөнхийдөө бол яг ажиллах шүү дээ. Ажилхан хүн өсөж те өндийн те ажил сургалт төгснө үр хөвгтэй болно. Ахгүй амьдралаа залгуулдаг асуудлууд бол ерөөсөө бид нар яг ажилхан гэж болно. А тэр том уу жижиг үү гэдэг л байгаа байхгүй юу? А стресс гэдэг бол хувь хүний альва юмд хандах хандлага байгаа. Жишээлбэл миний альва юмд хандах хандлага. Хэрвээ миний бие ямраа сэтгэл санаа тайван байх юм бол би альва асуудлыг асуудал гэж бодохгүй. А миний бие ямраагүй сэтгэл санаа тавгүй байх юм бол би жижигхэн зүйлийг асуудал гэж харна. Тэгэхээр бидний нөгөө ойлгоод байгаа нөгөө стресс бухимдал гэдэг бол миний альва юмд хандах хандлага болж байна. Жишээлбэл таны ч юм уу те аль юмд хандах хандлага. А энэ хандлага маань ямар үед эрэг, ямар үед сөрөг байх вэ гэхээр энэ би чинь амраад сэтгэл чинь тайван байх юм бол эрэг байх нэ. А би чинь амраагүй сэтгэл чинь тавгүй байх юм бол нөгөө сөрөг. Тэгээ асуудал биш зүйлээ хүртэл асуудлаар одоо авах нь штэ. А хоёрдугаар талаар буддийн шашинд нөгөө уур бухимдлын ерөндгөн мөрөл гэж хэлдэг. А дээрээс нь сэтгэл санааны тавгүй байдал гэдэг нь юу вэ гэхээр дандаа юм гаднаас хамааралтай байдаг. Гаднаас те бид нар одоо энэ бидний мэдрэх үнүүд нь шүү дээ гаднаас мэдээлэл сонсно гаднаас харна ерөөсөө гадагшаагаар хандсан хандлагаасаа бид нар сэтгэл санааны хямралт өртөөд идэг. А мөргөл яадаг вэ гэхээр мөргөлийн турш хийдэг хамгийн хэм болохоор алгаа хавсардаг. Тэгэхээр алгаа хавсрах гэдэг нь ерөнхийдөө бид нар өөрийнхөө те дотоод хүч дотоод эрчим өөрийнхөө дотоод сэтгэлтэй холбогддог юм шиг байна. А бас нэмээд дэлгэрүүлээд хэрхэ хэлэхэд нөгөө арга бэлэг гэж яд нь штэ. Тэгэхээр бидний ахуй амьдралаа авч явж байгаа энэ ил тал болохоор арга тал, а дал тал болохоор бэлэг тал гэдэг. Тэгэхээр энэ ил тал буюу арга тал болохоор 0.3% гэдэг. А бидний дал тал буюу бэлэг чанар болохоор 99.97% буюу энэ маань унтаа бидний дотор байж байгаа. Өөрөөр хэлбэл давчхандаа хэлбэл бидний дотоод хүч гэж болно. Дотоод хүч. Тэгэхээр мөргөл хийснээр алгаа хавсарснаар яах вэ гэхээр бидний нөгөө нэг 99.97 буюу бидний бэлэг чанар, бидний дотоод мөн чанар илүү нэгдэж эхэлдэг. Аа тэгэд мөргөл хийхээр миний хувьд болохоор яасан бэ гэхээр сэтгэл санаа их өөдрөг болсон. Маш гоё өөдрөг, их аз жаргалтай болохороо сэтгэл санаа өөдрөг болохороо би нөгөө юмд ханд хандлага маань эерэг болж эхэлж байна. Тэ эерэг болж эхэлж байна. Тэгээд дээрэс нь энэ мөргөлийн бас нэг гайхамшиг болохоор 108 гэдэг тоондоо байна. Дээрэс нь хүмүүс яг ингээ мөргөл хийгээл хэвээр мөргөлтэй гайхамшигтай мөргөл айгүй сайн шүү хийгээрээ гэд байдаг боловч яг хүний өөрийнх нь дотоод хүч, тэ өөрийнх нь дотоод эрчим энерг тэр өөрт нь байдаг сайн сайхан хүн л илүү дэлгэрч яадаг. Энэ бүхэн одоо бид нар илүү нэг тэр сэтгэл санааны таг байдлыг гаднаас авдаг гэсэн бол мөргөл хийгээд тэ алгаа хавсарснараа, амьсгалаа ажигласнараа, бодлоо ажигласнараа илүү өөрөө өөртөө байгаа тэр сайн сайхнаа дэлгэрүүлж эхэлчихэдэг. Ингэснээрээ сэтгэл маань сайхан болоод тэгээд ханд хандлага маань эрэг болно. Ойлгомжтой байна уу? Тэгээд миний хувьд болохоор яг би өөрөө йогийн багш учраас энийг мөргөлөө хийж дууссныхаа дараа бэлслэгдэг. А мөргөлөө хийж дууссныхаа дараа йогийн амралтаар ядаргаагаа тайлтгийг нэмж өгсөн байгаа. Тэгэхээр илүү хүмүүс маань илүү сайхан болоод байгаа хэлтэй. Мөргөлөө дуусангуудаа бас йогийн матраснаасаа босоо явах юм бол бас арай өөр мөсөө үзүүлнэ. Тэр авсан эрчим энерги шингээгээ суугаад богино хугацаагаар сайхан бэлслэгээ. А шаардлагатай өвшө цаг байх юм бол тэ хөвдөж амраад йогийн амралтаар амрах юм бол илүү ядаргаагаа тайлна. Энэ бие дээр хөрмөлдсөн байгаа ядаргаагаа тайлах юм бол сэтгэл илүү сайхан болно. Тийм. Нөгөө ингээл нөгөө 108 мөргөл хийгээл нөгөө бид нар заримдаа ингээл тоондоо төөрч өгдөг шүү дээ тий, төөрөө. Одоо яг 108 мөргөл
анх ингээд хийж сурах гэж байхад би ч гэсэн одоо бас буруу хийдэг байх гэсэн бодол надад байдаг байхгүй. 100 гэхдээ янз бүрийн мөрөглөлийн группуд байна. Интернетээс хайгаа. Тэгээ одоо болохоор ингээд түрүүн ингээд чи хэлж байгаа байхгүй. Бодлоо ажиллана, амьсгалаа анзаарна гэх тээ. Тэгэд би одоо ингээд 108 мөрөгтөө би бодлоо ажиллахгүй амьсгалаа анзаарахгүй 108-ыг тоогдоолсоор байгаа л яг 108 гэж дуусгадаг байхгүй юу? 108-ыг яг яаж зөв хийх ёстой юм? Тэр бодол, санаа, амьсгалаа тэр тоолж байгаа тоон дээр анхаарал хандуулахгүйгээр яаж тэгж гоё авах вэ тий? Үнэхээр яг зөв 108 мөрөглөлийг зөв хийхийн тулд бид нэр яг ямар дарааллаар яаж одоо ямар зарчмуудыг баримтлах хэрэгтэй вэ? Тэгээд би өөр нь бол голдоо бас өглөөгөр хийдэг байхгүй. Өглөөгөр хийсэн дээр юм уу? Өдөр яг юм уу? Оройн дээр байдаг юм уу? Яг өмчлөө цаг хугацаанууд нь яг юу байдаг юм болоо? Нэгдүгээр, хоёрдугаарт нь болохоор тэр 108 мөрөглөлийг яаж зөв хийх вэ? Зөв хийж яах гэдгийг бас яаж мэдэх вэ? Тоон цатаахгүйгээр бодол санаа амсгалаа яаж өдөртөх вэ гэдэг асуудал айгүй чухал байна. За өглөө орой хийхийг эхлээд хариулчих. Хоёр асуулт байна те өглөө орой хийх. Тэгэхээр нөгөө мөрөгл хийгээд за бүдүүнээр ярих юм бол цусны эргэлт сайжирч штэ. Цусны эргэлт сайжирч юм. Бид нэр ирчим энэ эргэлт сайжирч юм. Тэгэхээр бид нар энэ өдрийг өнөөдрийг ингээд туулахын тулд бид нар ирч хүчтэй байх хэрэгтэй те. Тэрний тулд өглөө хийвэл маш зүг байгаа. Ер нь альва тасвал хөдөлгөөнийг өглөө хийвэл зүгээр аа. Тэгэхээр өдөр хийж болно. Мэдээж өглөө эртээ ажилттай хүмүүс те өглөө эсвэл шүнжэнгөө хүүхдээ хөглөөд хонсон ээжийг өглөө заавал хийх гэх боломжгүй штэ. Тэгэхээр аль болох өглөө хийе. А өглөө хийх боломжгүй хүмүүс жишээлбэл өдөр хийж болно. За өглөө өдөр хоёр хийх боломжгүй хүмүүс орон хийж болно. А гэхдээ миний хувьдлохоор манай нөгөө 108 мөрөглөлийн хүмүүсийн хувьдлохоор нэг жилийн хугацаанд бид нар өглөө хийсэн дээрөө өдөр хийсэн дээрөө орон хийсэн дээрөө гэдэг бүгдээрээ бие дээрээ үтсэн байгаа. Тэгэхээр бид нар өдөр ингээд хүмүүстэй харьцаад ингэхээр тодорхой хэмжээгээр би сэтгэлдээ ямар нэгэн тий гадны мэдээлэл төр эрчим энергийн хөрөмтлөгтөөр би маань тодорхой хэмжээгээр хүндэрчтэй юм байна. Тэгээд би хүндэрсэн байгаа үед мөрөгл хийхээр маш хүнд байдаг. Орой ихэд ерөнхийдөө нэлээд хүнд байдаг. За орой мөрөгл хийгээд би 7 цагаас хойш би мөрөгл хийгэрэй гэдэг. Ягаад тэгэхээр энэ чинь нөгөө тусны эргэлт төр энерги эрчим энергийг тий сайжруулдаг учраас бас 20 цагаас хойш хийхээр нойр сэргэх тохиолдол байдаг. Тэгэхээр 17 цагаас те өглөө өдөр хийх боломжгүй бол 19 цагаас өмнө хийгэрэй гэж хэлдэг байгаа. Аа тэгээд өнөөдрийг те өнөөдрийг гоё өдрөг ирч хүчтэй давхын тулд өглөө хийх нь маш зүг байгаа. Тэгэхдээ өглөө хийхдээ жишээлбэл өглөөний цагт бол хий цагаар ч юм уу босч хийх боломжгүй. Ер нь бол гасгал хөдөлгөөний хамгийн энгийн үеийн үед бол хамгийн боломжтой цаг 7 цаг байгаа. Тэгээд 108 мөрөглийг яг хийгээд дадчихаар 30 минут л хийдэг байгаа 25-аас 30 минут. Тэгэхээр 7 ч юм уу да тий бүр ингээд завгүй хүмүүс 8-аас ингээд ажилдаа гардаг хүмүүс байгаагаас энэ хийж болно. Ийм байгаа шүү да. Өглөө хийх нь хамгийн зөв байгаа. Өглөө хийх юм бол би тухайн өдрөө гоё сэтгэл санаа өдрөг ядрахгүйгээр давхна шүү дээ. За яаж зөв хийж байгаагаа мэдэх вэ гэж тэгж шүү дээ. Тэгэхээр мөрөгл маань өөрөө 6 хөдөлгөөнд байгаа. Тэгэхээр мөрөглөө хийхээ өмнө эхлээд энэ 6 хөдөлгөөн аюул сайн мэдчих хэрэгтэй. Мөрөглөө яг биеийн аль хэсэгт сонголт өгж байгаа тийм яг ямар амьсгалтай холбож хийх хэрэгтэй эхлээд мөрөглөгийн хөдөлгөөнийг мэднэ. А хоёрдугаар 108 мөрөглийн тийм мөрөгл хийх юм тэр нөгөө утга учир нь 108 удаа хийхтэй байгаа. Тийм учраас 108 гэдэг тоог яаж тийм алдахгүй хийх вэ гэдэг талаар би хоёр тарих судлалын ном уншиж энэ номыг бичсэн байгаа. Тэгээд энэ номон дээр болохоор 108 тоогоо хэрхэн алдахгүй тэ 108 удаа сунж мөрөх вэ гэж байгаа. За тэгэд хоёр тарих судлалын номыг унш судлаа. За тэгэнгүүт яаж юм гэхээр ер нь бол тархиг их залах уу байх. Залах уу гэдэг юм байна. Их залах уу. А дээрэс нь одоо оюун ухааны тамирчид шүү дээ. Оюун ухааны тамирчид тоог яаж сэжилдэг вэ гэхээр тоогоор нь сэжилдэггүй юм байна. Тоондо ямар нэгэн адилхан дүрс харгалцуулдаг ч юм уу тоондо тохирох дүрс өгчтэй юм байна. Дүрс өгчдөг. Тэгж тоог цээжлдэг юм байна. Тэгээд 108 гэдэг тоог яасан бэ гэхээр 5 хэсэгт ангилсан байгаа. 5 бүлэг болгосон байгаа. Ерөнхийдөө 108 гэдэг тоог алдахгүй, алгасгүй хийхин тулд ерөөсөл хүн дөрвөн эмийг л мэд хэрэгтэй болсон. Дөрвөн эмийг. За ямар дөрвөн эмийг мэд хэрэгтэй вэ гэхээр жишээлбэл за 108 эхлээд
5 бүлэгт хуваасан. 21 21-ээр 5 бүлэгт хуваахаар 105 болоод тэгээд сүүлийнхээ болохоор 106, 107, 108 гэж дуусчихж байгаа. За, тэгэнгүүт 5 бүлгээ 21 21-ээр хуваасан биз дээ. Тэгэхээр 108-ыг тогтоохын тулд 21 юм л хийж гэнэ. 21. Яагаад тэгэхээр энэ 21 чинь цаашаага дахиад автагдах нь шүү дээ. 4 удаа, 5 удаа автагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр 21-ийг сэжлэн. За, 21-ийг сэжлэхин тулд яах хэрэгтэй вэ гэхээр 4 юмны л нэрийг тогтоох шаардлагатай болсон. А энд 12 жил эсвэл 7 хүрд юм уу 7 гариг. Тэгэхээр 12 жил 7 гариг эсвэл 7 хүрд гэхээр 19 болчих жооц. Тэгээд 20 болохоор аав ээж. А 21-ийг бид нар юу гэж мэдвэ гэхээр 21-нд дарих гэж мэдэн шүү дээ. Хүн болгонд ер нь тогтсон 21-нд дарих гэж. Тэгэнгүүт 108 гэдэг тоог алдахгүй тоолохын тулд 21 гэсэн тоог л тогтоох хэрэгтэй. 21-ийг тогтоохын тулд бид нар дөрвөн л юм мэд хэрэгтэй болчих жоо. Жил 12 жил тэгээд 7 хүрд тэгээд сүүлийн 20 21 дээр ингээд аав ээж 20 20-ыг аав ээждээ зориулаад 21-нд дарих гэж болчих жоо. За 12 жилиг бид нэг удаа тогтооцсон байхад хизээч дундаасаа алгасаж мартагддгүй. Жишээлбэл бид нар 7 гариг гэдэг нь шүү дээ. Даваа, мигмар, лав, пүрэв, бас ингээд. Жишээлбэл бид нар хизээч пүрэв гаригийн дараа ямар гариг байдаг үлээ гэж гацдаггүй шүү дээ. Ним гаригийн дараа ямар гариг байдаг үлээ. Эсвэл баасан гаригийн өмнө ямар гариг байдаг үлээ гэж гацхгүй. Нэг л мэдсэн бол даваа, мигмар, лав, пүрэв гэж нэг юм шиг ингээд тогтоочд гэдэг тий. Яг энэтэй адилхан 12 жилиг бид нар нэг л тогтоочих юм бол энэ яг 7 гарагтай ажил. Бид нараас хизээч мартагдахгүй дундаасаа. Тийм учраас 108 гэдэг тоог тогтоохын тулд яах хэвэ гэхээр 21. 21-ийг тогтоох хэвэ, 21-ийг тогтоохын тулд 4 юм санах хэвэ. Ийм болчихж байгаа. Тэгээд энэ аргаараа бас жил гарна. Нуу сургалтынхаа бүрэн хүмүүсээр туршиж үзсэн. Тэгэнгүүт тэр хүмүүс маш амархан байна аа. Тэгээ тоог алдахгүй болчлоо гэх. Тэгээд одоо 108 удаа тоолж эхэлж байгаа. Аа, дээрэс нь хүмүүс эхний үед юу ашигладаг байсан бэ гэхээр тоологч ашигладаг байсан. Тэгээд эсвэл ямар нэгэн хөгжим сонсдог. Аа, эсвэл за би нэг ойролцоогоор нэг 30 минут мөрөгдөгдөө, эсвэл 40 минут мөрөгдөгдөө гэж цаг хараад мөрөгдөг байгаа. Тэгэхээр хүн эрүүл байх, эрч хүчтэй байх, залуу байхын тулд хүн өөрийгөө ашиглах ёстой. Тархи ашиглах ёстой. Өөрийнхөө дотоод хүчийг нэг ёстой. А миний өнөөдрийн хүртэл хүмүүст өгж байгаа мэдлэг бол та өөрөө өөртөө өгч, та өөрийнхөө хүчийг сэргээ, та өөртөө итгэ гэдгэл имийг заадаг байгаа. Тэгэнгүүт тоологч бол ашиглаж болно. Гэхдээ энэ тэр хүн өөрийгөө ашиглахгүй шүү дээ. Өөрийгөө ашиглахгүй байх, өөрийнхөө дотоод хүчийг нэхэхгүй байх. Тэгэхээр нөгөө 99-ийн 97-г л нэх гэдэг байгаа шүү дээ. Бид нар энэ мөрөглөөр тийм учраас бид нар тодорхой хэмжээгээр тархи ашиглаж, биеийг ашиглаж юм. Тийм учраас энэ 108 гэдэг тоог хэрхэн мартахгүй хийх аргачлалыг ингээд хоёр тарих судлалын ном уншиж ингээд гаргасан байгаа. Ойлгомжтой байна уу? Гай ойлгомжтой. Би барыг цээжилчлээ. Өстой гоё юм. Би маргааш ингэж хийхээр шийдлээ. Тэгээд нөгөө 5 бүлэг болгосон байгаа шүү дээ. 21 21-ээр 5 бүлэг болгонгүй бүлэг болгоно. Тэр тойрог болгоныг хин нэг юм зориулаад, эсвэл ямар нэг юм зориулаад ихээр маш гоё хийдэг. Жишээлбэл 1-р тойргийг аав ээжтэй зориулдаг ч юм уу тий. 2-р тойргийг ажил үйлстэй зориулдаг. 3-р тойргийг ахт унартаа зориулдаг ч юм уу. Аа тэгээд дараагийн тойргийг тий гэр бүлтэй зориулдаг ч юм уу. Ингээд ямар нэг юм зориулаад ихээр бас их гоё хийдэг, сайн хийдэг. Аа дээрэс нь 12 жил гэсэн тий. Тэгэнгүүт 12 жил харгалзах гэр бүлийнхэндээ бас мөрөглөж хийчих чагаа. Аяад стоп гоё юм байна. Наа чи стоп арга байна. Тэгээд яг нэг бэлэн юмыг ашиглахгүйгээр өөрийнхөө дотоод хүчийг тэтгэхгээ тархи ажилуулад ингээд хийх чинь маш мундаг гоё арга байна. Аа, түрүүний асуултанд нэрээ дутуу хариулчлаа. Тэгээд ингээд за нэгдүгээр нөгөө нэг мөрөглөхийн хөдөлгөөн төр 6-ын хөдөлгөөнийг нэгдүгээр ойлгож авах хэрэгтэй гэсэн тий. Аа, дараа нь тоол харгаа ойлгож авах хэрэгтэй. Аа, энэ хоёрын дараа амьсгалтаа хосуулах хэрэгтэй. Нөгөө тоол харгаа мдээгүй, аа мөрөглөхийн хөдөлгөөнийг мдээгүй ээж ш нөгөө амьсгалтаа ингээд хосуулчих юм бол бүр амьсгалчгүй нөгөө тоочгүй болчихно. Тэгэхээр онлайн эхэлж мэдэж аваад яг хэрхэн зөв хийхийг мэдэж аваад хэрхэн тоолдог арга өөрийн болгосныхоо дараа амьсгалтаа хосуулж олно. Ерөнхийдөө дэше хүмүүсийн хөдөлгөөнд амьсгал аваад доошоо тэгээ урсан хөдөлгөөнд амьсгал гаргадаг байгаа. Тэгээд нөгөө амьсгал авах амьсгалах гарах дээр чи нөгөө амьсгал авахдаа
яаж авдаг вэ? Гарахта яаж авдаг вэ? Тэр хүмүүс зарим нь мэддэггүй шүү дээ, тийм ээ. Гарахта зарим нь хамраа хагалж байгаа гаргачдаг, эсвэл хамраараа биш амаараа гаргачдаг. Амьсгалын тал дээр нэг гой зөвлөгөө. Тэгэхээр бидний бие эрүүл сэтгэл санаа тайван байх юм бол хүн хамраараа амьсгал чиг даваад хамраараа амьсгал чиг гаргадаг. Хамраараа амьсгал аваад хамраараа амьсгал гарах нь зөв. А йогийн пранаяма амьсгалын дасгал байдаг. Тэр амьсгалын дасгал бол амаараа гарах те, амаараа амьсгалын дасгалууд байдаг. А энгийн үед энгийн хүн эрүүл хүн сэтгэл санаа доктортой бол хамраараа аваад хамраараа гарах. А уурлаг хүмүүсийн үед болохоор нөгөө нэг хамраараа гарах боломжгүй те, хамаараа ингээ амьсгалсан явж байгаа шүү дээ. Ер нь бол амаараа амьсгалах буруу, хамраараа л амьсгалаа аваад хамраараа гарах гэсэн үг байна. Одоо за баярлалаа. 108 мөргөлттэй холбоотой за сэтгэл зүйд бол маш гоё өөрчлөлтүүд орж ирж байна те. Миний доктор хэлж байна. За би эд эрэхтэнд ямар зүйл авах вэ? За мэдээж галбар чинь, за эндээ бас нэг хүн асуулт асуусан байсан. Нурууны нуруу өвддөг хүн 108 мөргөл хийхэд ер нь яаж хийх ёстой вэ? А нурууны өвдөлт 108 мөргөл хийснээр алга болох уу? За бас гой галбарчдаг те. Тэгэхээр яг би эд эрэхтэндээ холбоотой ямар том том өөрчлөлтүүд гарч ирдэг вэ? За тухайн өөрчлөлтийг гарч ирэхэд бол төвний дурдсан одоо нуруу өвддөг бол бас яаж хийх ёстой вэ? Тэгэхээр ер нь бол энэ тэгшхим гэдэг чинь нурууны тухайгаа. Тэгшхим гэдэг нь ерөнхийдөө нурууны үе зөв нуруу эрүүл арахын тэгшхим гэсэн байна. За нуруу эрүүлэл хүн эрүүл гэдэг. Нуруу бидний хувьд болохоор маш чухал эрхтэн байна. А яагаад вэ гэхээр нуруу одоо жишээлбэл залуу хүнийг юу гэдэг вэ? Зус шингэн бол тэ. Залуу хүн зус шингэн гэж ярьдэн шүү дээ. Зус шингэн гэдэг нь нөгөө цусны эргэлт сайн гэсэн үг. Цусны эргэлт сайн байхаараа нөгөө биеийн хэсгүүдэд орчих цусны эргэлт сайн байхаараа тэр биеийн хэсгүүд болон тэ эд эрэхтний үйл ажиллагаа сайн байна гэсэн үг. Эд эрэхтэн маань үйл ажиллагаа сайн хэвэн байхаараа бид нэр эрүүл байх гэсэн үг шүү дээ. Яг тэрнтэй адилхан бидний нөгөө нурууны үе дагуу нөгөө энергийн урсгалууд явж идэг. Бидний биеийн бүтэц болохоор энэ цаашгаа сүнс сэтгэлийн бие гэж байгаа. Энэ цаашгаа сүнс сэтгэлийн биетэйгээ бид нар нурууны үе дагуу одоо энергийн 72,000 судас сүгүүлээр холбогддог байгаа. Одоо энэ махан биед маань цусны эргэлт гэж байна шүү дээ. Цусны эргэлт гэж байгаатай адил нөгөө нарийн бие болох тэр сүнс сэтгэлийн биед хийн эргэлт гэж байдаг. Энэ нөгөө цусны эргэлттэй адилхан хийн эргэлт. Тэр хийн эргэлт зөв тэгш тэгээ сайн байх юм бол бид нар илүү нөгөө нэг ухамсартай, илүү сэтгэлтэй, тэгээ илүү бурханлаг, илүү гэгэн гэрэлтэй байх нь шүү дээ. Тэгэхээр энэ маань юунаас хамаарх вэ гэхээр нурууны хэлбэрээс хамаарна. Нурууны хэлбэр. Нуруу эрүүл байхаас шалтгаална гэсэн үг. Тэгэхээр 108 мөрөглийн хамгийн том анх ач тусчлахаар нурууны эрүүл мэнд байгаа. Нуруу, эрүүл нуруу. А гэхдээ нуруу болохоор эс хэлбэртэй. Эс үсэг гэж байдаг шүү дээ, тий? Эс үсэг. Эс үсэг. Тэгэхээр нуруу эс хэлбэртэй. А тэгэхээр мөрөглөөр яах вэ гэхээр тэр нурууны нөгөө эсийг сунгаад тодорхой хэмжээгээр шулуун шугамд оруулах хөөрөө тодорхой хэмжээгээр жоох урт болгож гин гэсэн үг шүү дээ. Шулуун шугамд оруулах хөөрөө үе хооронд хавчлагдсан байгаа нөгөө цусны эргэлт мэдрэлийн суд сүгийг чөлөөтэй болгохоро бидний биеэр ус цусны эргэлт энерги урсгал чөлөөтэй байх нэ. Нэгдүгээр юм. А мөрөгл хийгээд зарим хүмүүсийн нуруу өвддөг. А яагаад нуруу өвддөг вэ гэхээр буруу хийснээс олон. Жишээлбэл доошоо сунж мөрөгчөөд дээшээгээ босохдоо нөгөө эс улам эс болоод ах юм бол нөгөө эсийг чинь бид нар сунгаж өгсдөө шүү дээ. Сунгаж өгөөд нөгөө урт болгоод сунгаж өгөөд үе хооронд хавчлагдсан байгаа нөгөө цусны эргэлт энерги урсгалаа чөлөөж өгөх ёстой байтал улам нөгөө хэлбэрийн эс болгоод байхаар яах вэ гэхээр нурууны үе хооронд улмал нөгөө нэг цусны эргэлттэй тий энергийн сод суугаад дараад байна гэсэн үг. Тэгэхээр сунж мөрөгчөөд доошоо сунж мөрөгчөөд голцоо буцахтаа буцдаг энэ байрлалд хүмүүс алдаа гаргадаг. Буруу хийдэг, хөвлийгээ татдаггүй, хамаг юм уу сул унжуулчдаг учраас хөвлийгээ татаад тий одоо жоохон одоо хөвлийгээ татаад уул нь бол хөвлийгээ татаж дээш өндөх ёстой байтал хөвлийгээ сул тавиад хөвлийгээ сул тавьчихаар нөгөө нурууны хэлбэр улам эс болоод тэгээд нуруу нь улам өвддөг байгаа. Тэгээд 108 мөргөл хийгээд нуруу бүрэн идэгнэ.
нуруу бүрэн эдг нь, а дээрэс нь нурууны ямар ч хөвчлөлтэйс нь нуруу бүрэн эдг нь, а нэг гадны биет авар услаас шалтгаалаад гадны биет хийдсэн байдаг швэ. А тэр тохиолдолд бол багшийн завраар зөөлөн хийх хэрэгтэй. А зүгээр нурууны суулт ч юм уу нуруу өвддөг. А тэгээд нуруу одоо нөгөө нийгмийн өвчин болчиход байгаа. Ягаад гэхээр нуруу сэтгэлд авч өвддөг. Стресстэй холбоотой өвчин болчиход байгаа. Одоо энэ нийгэм маш их ачаалттай, стресс бухимдалтай байхын хэрээр хүмүүсийн бас нуруу өвддөг болчиход байгаа. Нөгөө ахын одоо осол гэмтлээсээ илүү сэтгэл санаатай холбоотой. Сэтгэл санаа тавгүй байх юм бол тэ стресс бухимдалтай байх юм бол ингээд нуруу өвддөг болчиход байгаа. Тэгэхээр за ойлгомжтой юу? Тийм, тэгэхээр ойлгомжтой. Сэтгэл санаатай холбоотой, нийгэмтэй холбоотой тэгээ одоо ийм хүнд гэмтэл аваагүй альва тэр нурууны өвчний бүрэн эдгэх боломжтой. А авар услаас үүдэлтэй нуруунда ямар нэгэн гадны биет төмөр мөмөр хийсэн тохиолдолд бол багшийн дараа хийгэрэй гэж хэлье. Бас байгаад байна. А тасалдаад байна тийм. Ни одоо хүмүүсийн асуултууд байна. Асуулт асуу. Асуултанд нь хоёулаа хариулъя тий. За ингэж би нурууны өвчлөрийн нурууны өвчин дээр нэмэт нэг юм хэлчихв үү. За тийм байна. Нурууны уламжлалт хоол хүнс гэдэг бол аливаа орны уламжлалт хоол хүнс гэдэг бол тухайн бидний амьдарч байгаа орны цаг агарын тий үзүүлж байгаа нөлөө сөрөг нөлөөг дарах зорилттой байдаг. Тэгэхээр манай Монгол орны маань цаг агаар, цаг агаараас биднэрт үзүүлж байгаа нөлөө нь болохоор хийн эмгэх, хийдүүлдэг. Хийдүүлдэг байгаа. Тэгэхээр хийдүүлнэ гэхээр яах вэ гэхээр хий нөгөө таван ухаад гэж байдаг шүү дээ уламжлалт анаа ухааны тэрний хий. Тэгэхээр хийхээр яах вэ? Ер нь бол монголчууд ихэвчлэн хийдэ. Орныхоо нөлөөгөөр, цаг агаарын нөлөөгөөр за хийцэн тохиолдолд яадаг вэ гэхээр хи өөрөө хи гэдэг элемент маань өөрөө хуурай, сэрүүн, гөнгөн, хөдөлгөөнтэй гэдэг мөн чанартай учраас бидний эд эрэхтэн, эд эс сулан одоо бие маань хуурайшилт их явагддаг. Хуурайшилтаас өтгөн хатдаг. Нурууны өвчл бий болдог. Сэтгэл санаа докторгүй болдог. Нойр гуддаг, альва юм санаа зовдог. Ийм болдгий шүү. Тэгэнгүүт 10 бэлэг гэдэг бол эсрэг тесрэг юм шүү дээ. Эсрэг тесрэг юм хамттай оршихыг хэлж байгаа. Жишээлбэл өдөр болоод шөнө болдог тийм ирэм хоёр нийлж айл үсгэдэгтэй адил одоо энэ хийн сөрөг шин чанарыг түүний эсрэг шин чанартай хоол хүнсээр дарддаг. Энэ болохоор 10 бэлэг болдог байхгүй юу? Тэгэхээр манай Монгол орны маань хоол хүнс болохоор илчтэй, шимтэй, халуун чанарын гэж яддаг шүү дээ. Тийм учраас тэр хийн гинүүдийг дарддаг байгаа. Ялангуяа одоо хүүтэн сэрүүний удирдал ирсэн, хий удирдал ирсэн. Энэ үед яах вэ гэхээр бид нар уламжлалт хоол хүнс идэх ёстой, зөв өөх тосоо идэх ёстой, халуун чанарын хоол унд идэх ёстой. Хэрвээ ингэхгүй бол яах вэ гэхээр сэтгэл санаа докторгүй болно, нойр гудалтай болно, арьс хуурайш нь өртгөн хатна, нурууны өвчлөлтэй болно, хөвлийн жинтэй болно. Яагаад хөвлийн жинтэй болох вэ гэхээр хий оршдог гол орон маань бүдүүн гэж учраас тэр хөвлийн жинтэй болдгий шүү. Тэгэхээр хий өөрөө нөгөө сэтгэл санаанд их нөлөөлдөг. Тэгэхээр сэтгэл санаа докторгүй бол биедээ аливаа асуудал гардаг. Бидний бие дага аливаа асуудал сэтгэл санааны докторгүй байдалтай холбоотой. Тэр сэтгэл санааны докторгүй байдал юутай холбоотой вэ гэхээр хийтэй холбоотой байгаа юм. Тэгэхээр нурууны өвчлөлийг юу гэж ойлгож болох вэ гэхээр нөгөө бидний тэг нийгмийн өвчлөлөөсөө гадна энэ Монгол орны цаг агаараас биднэрт үзүүлдэг Монгол хүн тэг үзүүлдэг энэ эмгэг юм а гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Энийг тэгээд хоол ундараа засч болдго юм а гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Нэрээ би нөгөө нэг чиний мацаг мастер гэдэг номыг авсан сая намар илүү авсан. Тэгээд тэр номон дээр нөгөө тухайн хүн хүний гурван махад товоогддаг гэдэг одоо хий шар бадран гэдэг. Тэгээд одоо нэг юм тест үзэр тэр тестэн дээр би ингээд тестлээд утсан чинь нөгөө шар махадтай хүн юм байлээ. Яг ингээд тестлээд тий шар яг үнэн юм. Энэ шар махадтай тэгээд шар махадтай боловч ингээд жоох заа ер нь бол хий жоох нэмэгдсэн байдаг тохиолдол байдаг гэсэн. Тэгээд миний хувьд болохоор одоо юу гэдэг ингээд миний идэх уух дуртай зүйлүүдийг бүгдийг тэнцвчсэн байсан байхгүй хоригдсан. Өөрөөр хэлбэл би халуун ногоотой хоол идэх айгүй дуртай. Тэгээд кофе
дуртай. Гэтэ би яг тэр мөрчөөс эхлээд халуун ногоотой хоолны хэрэглээ, кофений хэрэглээгээ ер нь бол багсгасан. Юусоо кофе өмнөд нэг уудаг ус. Би яг чиний тэр номон дээр маш их ихтгэл өнөмш өрөөд би нэр яг миний бүх зан төлөв бүх энэ шинж тэмдгүүд илэрч гарсан байхгүй. Тэгээ би ингээд нөгөө энэ дэр ингээд биднэрт аюух ажиглагддаг байхгүй. А хин би нөгөө нэг фитнесийн багш, йогийн багш нарыг бол буруутгаагүй. Гэхдээ одоо юу гэдэг нэг 7 хоногийн хугацаанд ч гэдэг юм уу 14 хоногийн хугацаанд хурдан хугацаанд турах юм мэдэргээл аюух хэрэгэлдэг. Залуу байхдаа бол би бас хөдөлж байсан. Зарим нь таахгүй. Тэгвэл би өөрийнхөө махбодод тохирсон хоол хүнсний хэрэглээ үйл хөдөлгөөний хийсэн тэр мөчөөс эхлээд би өөрөө биеийн жин болон эрүүл мэндийн асуудал байна. Тэнтэн байна гэдэг тэр мацаг мацар номноос би 1000 ойлгосон байхгүй. Тэгээд тийм гоё ном гаргасанд ямар ч гэсэн талархсан. Тэгээд яг тэр хүний биеийн махбодтой холбоотой махдгүй шар махбодтойгээ тодорхойлогдсон байтал хий өсөөд ивэл би бас яах вэ гэдэг асуудал гарчиж байгаа байхгүй. Аа. За энийг бас нэгэн их юм яг шаардлагатай болоод байна л да. Тэгэхээр ангаах ухаан гэдэг нь шүү дээ. Тэгэхээр ангаах ухаан гэдэг бол аливаа асуудлыг ангаагаад засаад ооц. Тэгэхээр манай Монголын одоо ангаах ухаан юу байсан бэ гэхээр тижээхүү ухаан байсан юм байна. Тижээхүү. Нөгөө эдэс эргэтнээ тижээнд тэтгэж өвчлүүлдэг байсан байна л да. А тэгэхээр одоо ялангуяа хоёлаа хэвэл мэдээлэл тий одоо чи ингээд энэ хэвэл одоо юу тий олон нийт ингээд хамсан юм хийж байгаа үгийн хүчийг бас мэдэн штэ амны бэлгээс хаштын бэлэг гэж ярьдаг тий дүү ярих хөстэй бид нар тийм үү. Тэгэхээр ангаах ухаан гэдэг бол ерөөсөө аливаа асуудлыг өвчтөе үнийг л имжлээд байгаа байхгүй юу. А бидний яг уламжлалт ангаах ухаан юу байсан бэ гэхээр тижээх ухаан байсан даа. А тэгэд манай тижээх ухаан тий уламжлалт ангаах ухаан а энэ энэтхгийн аюрведийн ухаан хэдтийн тэр нөгөө зөө төвнөр болохоор онлын мэдлэг нь нэг байгаа 5 махдын онл гэж байгаа гал ус шороо хий октргуй гэдэг 5 махдын онл. Тэгэхээр энэ энэтхэг хятад Монголын уламжлалт ангаах ухааны суурь нь болохоор 5 махдын онл байгаа. Тэгэхээр хүн эрүүл байхад тэ залуу байхад эрч хүчтэй байхад тэ ажил амьдрал нь амжилттай байхад яах ёстой вэ гэхээр хүн өөрийнхөө бие махбодын онцлогийг мэдэж авах хэрэгтэй. Таны хүүстэй адил таны бие махбодын онцлог төрмөл байдаг. Нэгдүгээрт өөрийнхөө бие махбодын онцлогийг мэдэж авах хэрэгтэй. А өөрийнхөө бие махбодын онцлог шин чанартай хоол хүнсийг хэрэглэх хэрэгтэй. Энэ болохоор 10 бэлгийн хуулаар тэнцвэртэй олчихж байгаа. Жишээлбэл 10 бэлэг гэдэг нь эсрэг тесрэг юм хамтдаа оршихгүй юу? Эсрэг тесрэг юм бие биеэ нөхцөлдүүлж оршихыг хэлж байгаа. А тэгээд ерөнхийдөө бол тэ энэ 5 махад 2 2-оороо хүний 3 биеийг үсгдэг хий давмгасан, шар давмгасан, бадган давмгасан. Ерөнхий. Гэхдээ хий шар бадган тэ шар бадган гэсэн ийм хосолсон биетэй хүмүүс бас байна. А ерөнхий 3 байгаа. А манай монголчуудын хувьд ихэнх нь хий давмгасан бие махбод тэ а шар давмгасан байдаг, бадган давмгасан байдаг. Гэхдээ тухайн амьдарч байгаа орны цаг агаарын онцлогоос шалтгаалаад хийх гэдэг хийх гэдэг. За тэр хий нь юунд нөлөөлдөг вэ гэхээр тийм физикээрэ жинтэй байх, арьс хуур ашиг, сэтгэл санаа докторгүй байх гэх мэтлэн шинж тэмдгүүд гардаг. За жишээлбэл өөрөө шар байж таа, шар байжгаад би хийх гэдэг юм гээд тэгж штэ. Тэгэхээр хамгийн түрүүнд засдаг юм болохоор хийн гимиг засах хэрэгтэй. Хийгээл эхлээд засах хэрэгтэй. Хийгээ эхлээд засчих юм бол тэгээд гайг болно. За өөрөө чи хөдлөхөр нөгөө өөрөө чи үүсгэж гал чанартай уулзраас тэгээ дулааны уйлрал одоо сэрүүний уйлрал өөрийнхөө дуртай тэр кофе мафиг багахан хэмжээгээр хэрэглэхэд болно. А хий давангаас хүмүүсийн үед бол болохгүй. А өөрөө чи бодлохоор те гал өсгөгчтэй хэрнээ халуунд те дулаанд бас халуун тэр кофег уугаад ах юм бол ерөнхийдөө шар давангаас хүмүүс халуунд их хямрдаг хүмүүс аа. Тэгэхээр манай Монгол орнд манай Монгол орны цаг агаар хий давангаас хүмүүс кофе бол зөвхөстэй идэ биш байгаа. А манай монголчуудын энэ хий бид нар яагаад хийгээр хэмэрсэн байгаа нэ яагаад ингэ хийдэд байгаа юм гэхээр асар их энэ хөтөн усны хэрэглээ тэгээд залгуулад энэ кофений хэрэглээтэй холбоотой байгаа. Бид нар нэг хэсэг хэдэн жилийн өмнө бол тэ усуу сайн гэж ингэж маш их хөт ус хэмжээгээр ингээл уугаал хаа яваа газраа устай саваа байдал ингээл уудаг байсан шүү дээ. А хоёрдогт ус мэдээлэл агуулдаг тэ тэр хасаг уу авч ороод мэдээлэл агуулаад тэрийг ингээл уугаал гизээд үнэс байгаа байхгүй юу. Тэгэхээр гал руу ус ихээр яа дээ
унтрал тий. Тэгэхэр хийдэт байдаг. А дээрэс нь бас энэ гидсний дүрэнг чинь юутай холбоотой вэ гэхээр хоол боловсруулах тогтолцооны галтай холбоотой. Тэгэхээр бидний бие дахиад аливаа энэ өвчлөлтэй ил харагдж байгаа өвчлөл юунаас үүсдэг вэ гэхээр бидний биед үндсэн гурван төрлийн токсинс байдаг. Ама, амавиша, гарвиша гэдэг аюурведэр. Тэгэхээр энэ токсинс юунаас үүсдэг вэ гэхээр хэрвээ хоол боловсруулах тогтолцооны чинь галт бага байх юм бол таны идж байгаа, таны амар давж байгаа бүхэн одоо таны органик гэдэг Монгол намбар 1, дэлхийд намбар 1 тэгээ хамгийн сайнгээ идж байгаа бүхэн чинь хоол боловсруулах тогтолцооны галт муу байх юм бол шингэхгүйгээр илүү гэм үүсгээд ах нь бий дээ. А хэрвээ хоол боловсруулах тогтолцооны чинь гал сайн байх юм бол юу ч байсан тэрийгэ шингээгээд гэмийн баг үүснэ. Гэм буюу токсинс. Монголоор бол гэм, англиар бол токсинс, санскритоор бол амаа гэж ярьдаг байгаа амаа. Тэгэхээр энэ амаа, энэ гэм, энэ токсинсоос бидний бие тархалт, эзний дүрэнг ингээ үүсээд байгаа. Тэгэхээр бидний энэ нөгөө хит их хүйтэн усны хэрэглээ бидний хоол боловсруулах тогтолцооны галыг их басдаг байна. А дээрэс нь кофе өөрөө хий үүсгэжтэй. Нөгөө 5 махад гэж ярьсан шүү дээ. Гал ус шороо хий огтргоо гэд. Тэгэхээр энэ 5 махад маань бас ганц хүний биеийг үүсгэхгүй энэ ерөөсөө л энэ бүхий л зүйлийг амьтаа болон амьгүй бүхий л зүйлийг үүсгдэг гэж үздэг. Тэгэхээр кофений үүсгэгч нь болохоор хий элемент гэж үздэг, хий гэж үздэг. Тэгэхээр хий давангайсан хүмүүс хий шин чанартай энэ кофег уугаад байхаар яах вэ гэхээр хийддэг байх нь. Ижил нь ижлээ өсгдөг хуйлаа. Тэгвэл яагаад шарт үстэй гадных нь таардаг вэ гэхээр тэдний тэр тухайн амьдарч байгаа орных нь цаг агаар дулаан учраас хий үсгэжтэй кофег уугаад таарад байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн эрүүл ахад яах вэ гэхээр ерөөсөө тухайн амьдарч байгаа газрынхаа тэ цаг агаараас өгж байгаа гемиг дарахын тулд тэ цаг агаараас өгж байгаа тэр асуудлыг те бид үсэж байгаа тэр би сэтгэлд үсэж байгаа асуудлыг дарахын тулд тэр уламжлалт хоол хүнс идэгэл идэх хэрэгтэй байгаа. А уламжлалт хоол хүнс гэдэг нь очиргуу тэр шард бас цагаа идэгээ идэх идэхтэй олон биш те тэр хэмжээгээ тааруулж идэх хэрэгтэй. Тэгээ хий гэдэг чинь өөрөө сэрүүн чанарын юм учраас халуун чанарын хоол хүнс идэх хэрэгтэй. Ногоо идсэн байлаа ч гэсэн тэрийгэ болгож идэх хэрэгтэй гэдэг л юм байгаа. Тэгэхээр миний банк хэлдэг нэг юм жишээ. Тэгвэл жишээлбэл байшин байхад яадаг вэ гэхээр суура тавьдаг тий. Суура тавихгүй бол хичнээн боёмсог байшин байрсан байсан ч унах штэ тий. Нуран. Тэгэхээр яг үүнтэй адилхан хүн эрүүл байхад, залуу байхад, урт наслахад юу чухал вэ гэхээр байшингийн суур буюу өөрийнхөө бие махбодын онцлог, а тухайн амьдарч байгаа цаг агаарынхаа онцлог, уламжлалт хоол хүнсээ мэдэж авах нь их чухал аа. Ойлгомжтой байна уу? Уучлаарай, нэлээд уурчлаа. За ингээд битэри хоёулаа нэг 5 арга гэд дуусгая. А яриагаад тэгээд хүмүүсийн асуултанд хариулах юм. А сайн мэн үү ямар гоё юм бэ? Мөргөлд үнэхээр хайртай дуртай гэвч зуршил болоод чадахгүй үнэхээр туушгүй нэгэн байна гэсэн байна. За энэ дээр бас алтан гэрэл агш минь бас юм байна. За энэ 108 мөргөлийн нуруу өгдөг хүн сая тайлбарыг нь хэлсэн байгаа. За тэгээд миний супер багш минь би бол тууштай байж чадчихагаа гэд шүтэн бишрэгчтэн орж ирж байна. За баярлалаа. Сайхан сэдвэр ярилцж аваад баярлалаа гэж байна. Вау, анхны хөл хорооноос хойш таныг дагсан одоо ч 108 мөргөл хийсээр л байгаа шүү гэж байна. Аа. За хөл би ч нэг 3-7 хонжогоо учраас сэтгэл хөдлөл уйлах гэж шил баг. Хүн хань баярлаа. Ингээд нөгөө нийлх ихтэй, нийлх хөвгттэй ингээд миний хүслийг хүлээж авч хүмүүс бас мэдлэгээ түгэж авч баярлаа. Дахин хэлье. Төрсний зүгээр заа тийм байх хэлбэл сэтгэл юм байна. За би хаалж авах уу? Сайн нэг асуулт өгсөн тэр нь тэмдэглээд авсан. Тэгээ тийм. Нөгөө тууштай байж чадахгүй байна гэж хэлж штэ. Тэгэхээр эхлээд хийхэд болсон мэдээж алдаж омноо. Алдаж омно те. Заримдаа алгасан ингээд энэ номон дээр 4-8-ын хашцаа гэж байгаа. Бас л нөгөө ном судлаад, олон юм судлаад ингээд гаргахаар нөгөө таригчд алхуу хэрэгтэн гэсэн. А тэгэд энэ юуг сайн хийдэг вэ гэхээр өөрт нь ингээд дадуулаад өгсөн юм их сайн хийд юм байна л да. Тэгэхээр ямар нэгэн юмыг дадал болоход яах вэ гэхээр 7 хоногийн турш 4 удаа те багтаа 4 удаа тэгээд 8-7 хоног хийхэд өөрөө болж татдаг юм байна. А дадал болоход яах вэ гэхээр яг цагаа сонгох хэрэгтэй.
Өглөө хийдэг бол өглөө хийх хэрэгтэй, өдөр хийдэг бол өдөр хийх хэрэгтэй, орой хийдэг бол орой хийх хэрэгтэй. Өглөө хийдэг гэж яагаад те 7-нд 4 удаа ингэж өдөр хийгээл орой хийгээл ингэж дахын бол өөр юм болохгүй. Тэгэл ямар ч исэн сайнын бидэд таниулаад өгсөн байна. Хамгийн гол нь 108 мөрөглөхөө бүрүүгээр тууштай агаарай. Үр дүнтэй хийж байгаа хүмүүсийг сайн хараад бидэд сайнын таниулаалаа, таниулаалаа. Тэгэхээр энэ маань өөрөө угаасаа хүсээд эхэлнэ. Тэгээд одоо ингээд ямар нэгэн шалтгаанаар тий ажлын шалтгаанаар, амьдралын шалтгаанаар, гэр орны шалтгаанаар ингээд тууштай хийж чадахгүй байгаад ядаж 4 удаа хийгээрээ. За 108 удаа хийж чадахгүй бол 21 удаа хийгээд тэрэндээ их сэтгэл хангалуун байгаарэ гэж хэлье. 21 удаа хийсэн ч гэсэн тэгээ тэрийгээ 108 удаа хийсэн дайны сэтгэл хангалуун байгаарэ гэж хэлье. Гэхдээ мэдээж 108 удаа хийжээж их үр дүнтэй ач тусаа өгөх юм шүү. Тэгээд ер нь бол 108 үргэлгийг хийцэн байхад би өөрөө цаанаас хүсээд байдаг. Ихэнх үедүүд би хүсэх үед бараг өдөрт 3 удаа ч юм уу тий. Өдөрт 3 удаа 108 удаа мөрөгдөг, өдөрт 2 удаа 108 удаа мөрөгдөг. Ийм бүр ийм сэтгэл би цаанаас ингээд хүсээд байдаг юм байлаа. Тэгээд нэг сэтгэл дүүрээд би дүүрээд ихлэхээрээ жигдрээд нэг өдөрт 1 удаа болдог. Үнэхээр энэ гайхамшиг, энэ мөрөглийн гайхамшиг өөрөө би сэтгэл дээрээ мэдэрсэн бол алдахгүй алхахгүй хийдэг болноо. Тэгэл ямар ч байсан энэ зөв зам дээрээ гараад ирсэн байх. Энэ замаасаа битгий гажаарэ. Энэ зам дээрээ бол амарч болно. Бүдрээд унж болно. Хэсэг хугацааны дараа босоод цаашаа өргөжлүүлээрэй гэж хэлээ. Замаасаа битгий гажаарэ гэж хэлээ. Тэгээд тууштай хийхин тул цагаа зөв сонгох хэрэгтэй шүү. Цагаа маш зөв сонгох хэрэгтэй. Тэгэл тэр цагтаа л хийх юм бол өөрт дадал болно гэж хэлээ. За энэ дээр бас ингэж асуусан байна. Маш их баярлалаа багш нартай. Сарын тэмдэг ирэх үеэр мөрөглөө хийж болтгоо. За бас би энэ дээр жирэмсэн хүн яаж хийх вэ гэдэг нэг асууж асуучих. Аха. Тэгэхээр сүүлийн үед болохоор ер нь нийгмийн ачаалттай холбоотой хүмүүсийн сэтгэл санаатай холбоотой зулгалт их байгаа шүү дээ. Зулгалт их байгаа, үр дагдахгүй байгаа. Тэгэхээр нэгэнт ингээ ирсэн хүүхдийг хүн их хайрлаж гарах хэрэгтэй гэж боддог. Яг эмчилгээний яг болохоор юу гэж хэлдэг вэ гэхээр жирэмсний эхний 3 сар, сүүлийн 3 сар йога хийхгүй гэдэг. Гэхдээ өөрийнхөө биеийг мэдрээ, дасгал хөдөлгөөнтэй идэвхтэй амьдралтай байсан хүн өөрийнхөө биеийг мэдрээд хизээч хийж болно. Жирэмснийхээ хизээч хийж болно. Мөргөл болохоор биеийн дасгалаас илүү их сэтгэлийн дасгал, илүү эрчим энергийн дасгал. Тэгээд дээрэс нь жирэмсэн болсноо мэдсэл бол мөргөлөө тусах хэрэгтэй. Өөрийгөө жирэмсэн болсноос яг тэгэхээр маш их юм ирчмийн маш их энергийн тасгал ага. Дээрэс нь гиз томорсон байсан ч гэсэн бид нар ураг дээрээ тэрийгэ төвтөж болохгүй штэ. Тэгэхээр жирэмсэн үед бол мөргөл хийх боломжгүй. Жирэмсэн үед хамгийн цөмжтэй юм болохоор ичлэл ага мөн йогийн тасгалууд, жирэмсний йогийн тасгалуудыг хийж болно. Мөргөл хийж болохгүй шүү за. Өөр нэг асуулт нь юу байлаа гэв юм те. Сарын тэмдэг ирсэн үед хийж болох уу гэдэг. Тэгэхээр яг болохоор яг дээшээгээ нөгөө хөлөө дээшээ ингээд өргөдөг дасгал насгал идэв штэ. Тийм дасгалд бол хордог. Яан дур багш нараасаа ер нь бол шалтгаалдаг тий хийж болно болохгүй гэж хэлдэг дээ. Миний хувьд болохоор би эхлээд биений юм ирсэн үед хийхгүй байж гад мөн биений юм ирсэн үед хийж үтсэн. Ерөөсөө ямар ч хашлах шалтгаан байхгүй юм бэлээ. Тэгэхээр хийж болно. Яг энэ онл бол тий онл амьдрал дээр хэрэгжээ. Амьдрал миний сургалтын хүмүүс дээр хэрэгжээ. Тий энэ онлын мэдлэг энэ сургалтуудаар үнэн болоод хүмүүсээр маань үнэн болоод миний биеэр үнэн болоод тэгээд энэс шүгцэн мэдлэгийг хүмүүс төрүүлдэг учраас би болно гэж хэлнэ. Тэрнээс онлыг уншаад шууд хүмүүс төрүүл ойлгомжгүй тий. За баярлалаа. Маш гоё тодорхой хариулт авлаа. За тийм сайн байна уу? Гоё мэдээлэл хөргөж аваад баярлалаа. Мундаг багш шүү гэдэг чинь. За хүмүүс маш их талархаж чинь баярлалаа. Орой минь. За нурууны морь засарх уу гэдэг түрүүн тодорхой тайлбар өгсөн тий. За группийнхаа хилж өгөх үү гэдэг энэ одоо хажуу тал дээр зургийг нь гаргацсан тий. 108 мөргөл гэд бичсэн. За энэ 108 мөргөлийн гэрэлтэй тоото комодтой 14 гэсэн зургийн группээр нөгөө би ганцаараа хичээл байхаас гадна
ганцаараа гэнэ хичээл дарахаас гадна нөгөө бусад йогийн багш нар байдаг. Мөн энэ мөрөглийг хийгээд тэгээ өөрийнхөө биедээ, өөрийнхөө сэтгэлдээ, ажил үйлсээр ингээд маш үр дүнд хүрсэн хүмүүс бас удирдах явуулдаг сургалтын групп байгаа. Маш олон багштай. Ялангуяа Эрдэнтеэс манай шинэ бэлэгээ йогийн багш их гой хөтлөж явуулж байгаа. Миний нөгөө жигмсний сүүлийн сар одоо энэ төрсэн саруудад тэгэхээр та дэшиг ороод гоё идэвхтэй байгаарай гэж хэлээ. За тэгээд баярлалаа. Сайхан мэдээлэл авч байна. Аа сайхан багштай баярлалаа. Шилдэгин шилдэг багш минь Алтан гэрэл багштай хайраа илгээе гинэ. Бэм хайрлаж байна. Ямар гоё. Намайг уйлуулах нэ. Үнэхээр мундаг ямар гоё мэдээлэл өгч байна. Маш их баярлалаа гэж байна. За тэгээд номын талаар мэдээллийг би ярианы төгсгөл багш маань нэлээд тайлбар өгөх байх. Тэр үед зургийг нь харуулад би тайлбар өгнө. За тэгээ багш нартай баярлаа гэж байна. А 7 хурдны талаар товчгоор хэлж өгч болох уу гэдэг чинь. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ 5 махад гээл ярьж байна. Хурд гээл ярьж байна тий. 7 хурд одоо энэ хурднууд гээл ярьж байна. Тэгэхээр энийг яг нөгөө онлоороо бүр ингээд ухаад үзэх юм бол хийсүр ойлц гэдэг юм байна лээ. Хийсүр ойлц. Гэхдээ хурд ийм үгтэй энд байрладаг хурд идэвхтэй байвал таны зан ааш, таны амьдрал ийм нөлөө үзүүлнэ гэж хэлж штэ онлын мэдлэг. А тэр онлын мэдлэгийг хүн өөрийнхөө амьдрал ахуйд ингээд хүлээж авах гэдэг нь тийм хүлээж авч авж байгаа нь тэр хүний өөрийнх нь чадвар аа. Өөрийнх нь чадвар. Тэгэхээр маш сонин их гайхалтай энэ 5 хурд 5 махад нь шүү дээ 5 махад энэ 7 хурд хийсүр ойлголт гэж үздэг юм байна. Аа тэгээд энэ бие маань бүтэд цаашаа сүнс сэтгэлийн бие гэж ярьсан тийм сүнс сэтгэлийн бие. Тэгэхээр үндсэн 7 хурд болохоор бидний нурууны үйл агуу байрладаг байгаа үе дагуу. Тэгэхээр энерги хүртэл арга бэрэг бэлэг гэж байдаг. Ида Пингала эрин гэж байдаг. Тэгэхээр энерги буюу тэр Ида Пингала эрин энерги яаж урсдаг вэ гэхээр бидний доотлын хүртнээс дээшээгээ тэр салбаж ингэж урсдаг байгаа салбаж. Салбаж урсдаг. Тэгээд цаашгаа 72,000 хин суд суугаар нөгөө нэг сүнс сэтгэлийн бие дээр холбогддог байх нэ. Тэгэхээр энэ энерги хүртнүүд идэвхтэй байх юм бол те идэвхтэй чөлөөтэй байх юм бол яах вэ гэхээр нөгөө нэг хийн бүр цаашлах хий гэдэг чинь энерги те энэ энергийн сууд цугуй чөлөөтэй ажиллах нь. Тэгэхээр энэ бүрднүүдийн үйл ажиллагаа тэнцвэртэй байх нь юутай холбоотой вэ гэхээр нурууны хэлбэртэй холбоотой. Тэгэхээр нурууны хэлбэр өөрчлөлттэй нуруу өвддөг бол нөгөө энерги урсгал маань чөлөөтэй бүхгүй нэ штэ. Бид нар өөрийнхөө дотоод сүнс, дотоод сэтгэл, тэгээ өөрийнхөө дотоод ухамсар, дотоод хүч буюу тэр нарийн биеийнхээ сүнс сэтгэлтэйгээ, тэгээ ухамсартайгаа, тэр байгалийн мэдлэгтэйгээ холбогдох зам маань багасна гэсэн. Тэгэхээр энэ маань одоо 7 хурдыг мэдээ гэвэл ерөөсөө л нөгөө бас л нурууны эрүүл мэндийг ярих хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? А хурд итгэхтэй байж болно, мөн итгэхгүй байж болно. А хит итгэхтэй байх нь итгэхгүй байхаас аюултай гэж үздэг. Хит итгэхтэй байх юм бол сэтгэл санаа их докторгүй болдог, маш их юм. Тэгээ одоо нөгөө хандлагууд маань их актер хүчтэй болж эхэлдэг байгаа. Тэгээд миний хувьд болохоор ялангуяа би буддийн олон лам найз нартай бид нараас ингээд бүхний тухай амтрах асуулт зугаад бүдний эслэлийн талаар ингээд асуулт ер нь бол бас их оролдох дурггүй байдсан байна. Тэр хүртний сэтгэлийн талаар. Тэгээ миний хувьд болохоор 10 жил яг сэтгэл заагаад алдаг оног эхний жилүүд бол алдаг оног заажгаад сүултээ бол тэ нэгэн тууштай болсон. 10 жил заасныхаа дараа энэ 2020 оноос за би одоо хүртний бисгал заах боломжтой болсон бай түрүү жилээс эхлээд хүртний бисгал зааж эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ өөрийнхөө тэ илүү нэг юмыг мөн за бүр энгийнээр хэлэх юм бол илүү юмыг мөн чанараар нь таньдаг байхын тулд тэ илүү сүнслэг, илүү гэгээлэг, одоо илүү ухамсартай байхын тулд илүү юмыг мөн чанараар нь таньдаг байхын тулд хурднуудын үйл ажиллагаа тэнцвэртэй байх ёстой. Хурднуудын үйл ажиллагаа тэнцвэртэй байхын тулд таны нуруу эрүүл байх ёстой гэж ойлгож болно. Энгийнээр ийм л ойлголт өгье дөө. За баярлалаа. За тэгээд хоёулангийн яриа бол үндсэндээ өндөрлөх болж юм. Цаг маань болчлоо. За хүмүүс бол маш их баярлалаа. Тийм. За тэгээд энэ дээр бас нэг шинийн талхархал байна.
нурууны өвдөлт зүгээр боддог, миний нуруу өвддөг байсан. Тэгсэн хараа илгээж байгаа багштай мөргий 108 мөргөлөр гэсэн байна. За тэгээд за энэ 108 мөргөл олон янз байна. Ямар чиглэлийн нь илүү нийцвэ? Бөөг нуруу татсан хийх зүгээр болох уу гэд. За зарим дэлгэрэнгүй мэдээлэлээ та бүхэн 108 мөргөл гэсэн групп руу ороод холбогд багштараас нь бол авч болно шүү. Тэгээ бид тэрий яриа өргөдөгч байгаа. Манай алтай маань жоохон бэбитэй беби гэд ингээд цаг гараа өргөчлөө. За одоо ингээд хүмүүс намнаас нь авч болох уу? Авах боломж байгаа юу? Хэрхэн авах вэ гэд асуусан байна. Нэр энэ намнуудыг нь одоо захиалж авах боломж байгаа юу? Би бол одоо яг энэ тэгшхим 108 мөргөл гэдэг номыг бол авмаа. Ямар үнэтэй байгаа бол хэрхэн яаж авах вэ гэдгийг тодорхой мэдээлэл өгч болох уу? За. За тэгэхээр нөгөө мөргөл олон янз байна гэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр би мөргөлийн гайхамшиг өөрөө хэлж мэдчихээ судалж эхэлсэн. Тэнд аюу олон сургалтын жоохон олон группуд байдсан байх. Гэхдээ яг нөгөө онлайн мэдлэг өгөөд яг ингээд нарийн заадаг хүн ерөөсөө байхгүйсэн. Хичээгээрээ сайн хийгээрээ тууш таагараа үнэхээр мөн гоё шүү л гэдэг хариултууд байсан. Тэгээд ерөнхийдөө бол тэг яг ийм байсан гэсэн юм бол байхгүй шүү дээ. А мөрөглийн яг үндсэн 6 хөдөлгөөн байгаа. А тэр үндсэн 6 хөдөлгөөн яг бид ямар нөлөө үзүүлдэг юм. Тэгээд жишээлбэл гараа дэшөө олоход яг аль хэсэгт биеийн аль хэсэгт сунгалт өгдөө гэдгийг илүү нөгөө нэг мэрэгжлийнхээ үднээс, йогийн бүхшийнхээ үднээс илүү дэлгэрүүлсэн гэсэн үг. Мөрөглийн хөдөлгөөнийг илүү дэлгэрүүлээд, илүү амьсгалтай холбоод, илүү бэлтгэлтэй холбоод, тэ илүү нөгөө нэг бие сэтгэлийг амраах тал дээр илүү ажилласан байгаа. А өөр бас мөрөглүүд байдсан байлээ, янз бүрийн мөрөглүүд. А миний хувьд энэ би үзүүлэх нөлөө, сэтгэл санаанд үзүүлэх нөлөөгөөр яогийн багшийн үднээс, мөрөглийнхөө үднээс илүү дэлгэрүүлсэн байгаа. Тэгэхээр ихних тэр бүрэг дараа хүмүүсийг харахад нөгөө нэг юм сүсгтэй мөрөглөд байдаг. Тэ? Үйл хүрээ нэмэгдэн гэдэг. Үйл хүрээ нэмэгдэн гэж мөрөглөд байдаг. Дараагийн төрөлдөө сайн төрөлтэй буйны төлөө мөрөглөд байдаг. Тэгвэл тэр үйлийн үр гэдэг чинь юу вэ? Буян гэдэг чинь юу вэ? Тэ? Устад сайн сайхан зүйл хийн гэдэг чинь юу вэ? Тэрийг эхлээд ойлгох хэрэгтэй. Эхлээд саваа цэвэрлэх хэрэгтэй байхгүй юу? Энэ саваа. Энэ бие чинь эрүүл авах хэрэгтэй. Сэтгэл санаа чинь тайван байх хэрэгтэй. Энэ бие чинь амарсан байх хэрэгтэй. Энэ бие чинь зөв байх юм бол тэ ямар ч буйны гэгээ орж ирж болно. А энэ бие чинь буун асуудалтай, сэтгэл санаа чинь буун асуудалтай ээжж нөгөө нэг юу ч мэдхгүй тэр буйны өвлийн тухай мөргөд хэрэггүй байгаа. Тэгэхээр миний хувьд ерөнхийдөө давчхандаа хэлэхэд ерөөсөл би сэтгэлийг йогийн багшийн үднэс, мэрэгжлийнхээ үднэс илүү амрааж, илүү тайвшруулах. Тэгээ би сэтгэлийг л амраах тал дээр илүү мөрөглийг дэлгэрүүлсэн байгаа. Тэгэхээр би сэтгэл чинь амарсан бол тэгээ ямар ч гэгээн гэрэл үзэж болно л гэж хэлээ. Аа. Дээрэс нь номны тухай асуусан тий. Тэгэхээр ном дөрو ном бичснээс одоо мацгийн 3 ном бичсэн байгаа. Аа мацаг мастер, тэгшим 108 мөрөгл 2 байгаа. Энэ 2 ном байгаа. Аз сур болон бүх логоос захиалж аав. Аа мацаг мастер энэ тэгшим 108 бол бараг 100 шигч үлдээгүй байгаа. Маш зөвхөн хуваар хэвлсэн байгаа. Энэ намар хэвлсэн. Маш энэ болохоор мацаг мастер байгаа. Энэ мацаг мастер маань аз сур болон бүх лод байгаа. Аз сур бүх логоос захиалж авч болно. Аа энэ болохоор 23,000 гэж байгаа. Тэгээд 100 хүртэл үлдсэн байгаа шүү хүмүүсээ. Би намар маш зөвхөн хуваар хэвлсэн байгаа. Аа тэгээд аз сураас захиалж авч болно. За би бол мацаг мастер номын уншсан маш гоё санагдсан. Тэгээд одоо миний ширээний ном байдаг. Тэгээд номыг бол нөгөө би нэг дор уншдаггүй хаяа хаяа ингээс ихэж үзээд өөртөө ингэж уншдаг байхгүй. Тэгээд аягүй гоё ойлгомжтой гоё гоё ном бичсэн байдаг. Гайхамшигтай. За тэгээд сургалт одоо энэ 108 мөрөлтэй холбоотой тэр одоо мацаг мастер гэсэн хүний бие махбодын онолтой холбоотой өөрийгөө хэрхэн таньж мэдэх вэ гэсэн ийм төрлийн сургалтууд байдгүй бас ингээд заримдаа нөгөө би номон дээрээс ингээд хараад өөрийгөө ингээд оншилсан байна шүү дээ өөрийнхөө ингээд хийгээд ингэж би хийдгиймээ. Тэгээд одоо нэг альва нэг зүйл чинь багштай байх хэвээр
Тэгээд Ага. ямар төрлийн хүн бэ? Яг юу гэдүүл, ямар явдал мөрөөр явах ёстой юм? Хэдий дунхны тэ? За, мөрөгтэй би яаж мөрөстэй юм? Би фитнесэр хичээх хэвээр юм уу? Йогаар хичээх хэвээр юм уу? Одоо миний хувьд фитнесэр хичээл чаддггүй байхгүй. Хурдан төрлийн темпийн хичээлэр юмар хичээлэхээр хилээ онжуулчаад бүр ямар хүч нэг болчтой. Арай юм Ага. нам яг ингээд би дифтэйхэн мөргөлч гэдэг юм уу? Йогаар хичээлэхээр надаа айгу зүгээр үү? Тэгэхээр тийм хүний тухайн хүнд ингээд тодорхой хэмжээний чиглэл өгч, одоо оншил гэх юм уу да, тий? Оншилж өгдөг юм үйлчлэл байна уу? Одоо бүр үйлчлэгээ асууцаа явчих, тий? Тэгээд сургалтуудынхаа талаар Оншлуулна гэдэг чинь бас гаднаасаа хамааралтай байх гээд байгаа. Тэгэхээр чи харин өөрийнхөө бие махбодыг мэдж штэ, хурдан тэмтээ мэхээр би надад ерөөсө таалагдгүй гэж штэ. Одоо би ингээд амьсгаад байгаа тэгж штэ, таагүй гэж. Тэгэхээр өөрийгөө сонсох хэвээр. А оншлуулна гэдэг чинь бас л гаднаас хамааралтай байх гээд байгаа байхгүй юу? Өөрийн бие махбодыг нэгдүгээр сонсох хэрэгтэй. А хоёрдугаар болохоор 108 мөргөл, одоо мөргөл бол хөдөлгөөний бүрэн, одоо хөдөлгөөний дутагдлаас бүрэн хамгаалнаа, тий? Бүрэн хамгаална. А дээрэс нь хөдөлгөөн гэдэг хүмүүс юу гэж ойлгоод байна вэ гэхээр, заавал нэг ямар нэгэн клабт явах, тий? Заавал яг тасал хөдөлгөөн хийхээр ойлгоод байдаг. 30 минут идэвхтэй алхах бол тасгал хөдөлгөөн шүү дээ. Мөн гэртээ хоол цагаа ингээд хийх, гэртээ хөнгөн шингэн байх, гэртээ хурдан хурдан хөдлөх, тэгээ гэрийн ажиллагаа хийх, энэ чинь бас тасгал хөдөлгөөн. Тэгэхээр тасгал хөдөлгөөнийг заавал тэг хүн дуурайгаал ямар нэгэн клабт явах нэр гэж бодож болохгүй. Үнэхээр цаг байгаад, тэг санхүү наагаад, янз бүрийн клуб мүлэгт явах гоё л элгүй яах вэ? Гэхдээ бас хэд тэгэж ямар нэгэн юм дуяатай холбоотой байж болохгүй. За, мацаг хүний бие махбодыг тодорхойлдог дээр болохоор аюрведа гэж байгаа энэтхэгийн уламжлалт ангаах ба. Тэгэхээр аюрвед энэ Хятад Монголын уламжлалт ангаах ухааны суурь мэдлэг онолн нэг боловч аюрведа болохоор хоол хүнсний талаасаа илүү дэлгэрүүлж олон жилийн турш тууштай маш гоё ингээд тэгээд дэлгэрүүлж ирсэн байгаа. Аюрведа бол өнөө цагийн хүмүүст их ойлгомжтой, их сайхан мэдлэг байгаа. А тэгэхээр манай Монголд болохоор аюрведийн мэдлэг, одоо аюрвед болохоор аюрведийн тэр нөгөө 30 мацаг мастер ном дээр бол 30 хэдэн асуулттай тест байгаа. Энэ тест дээр бол өөрийнхөө бие махбодыг нэгдүгээр тодорхойлж болно. А манай уламжлалтын эмчнэр болохоор судас барай тодорхойлж болно. За, аюрвед дээр болохоор нэлээд мэрэгшээд явж байгаа болохоор манай өмнө нь Лотус ёгийн төвд ажилладаг байсан манай Болор Тэрэ ёгийн багш илүү тэгээ болроо йога блог гэж байгаа. Болроо маань илүү мэрэгшээд явж байгаа. А дээрэс нь уламжлалтын эмчнэр болохоор суц бариад таны хийш бадганыг бас тодорхойлоод өгчүн. А мөн ном уншаад, одоо энэ мутаг мастер номыг уншаад тэр тестийг хараад өөрийгөө тодорхойлж олно. Мөн англи хэлтэй хүн энэ дошо гэдэг дошо гэдэг өөрийнхөө аюрведа дошо гэдэг өөрийнхөө тэр бие махбодын онцлогийг англи хэлтэй хүн ханасч үзчиж болно юм байгаа шүү дээ. А тэгээд хоол хүнс яаж зохицуулах вэ гэж тэгж байна. Тэгэхээр миний эргэн тойрон те Монгол олон гадаад олон ёгийн багш нар байдаг. Би ч гэсэн өөрийнхөө идэж болох, идэж болохгүй хоол хүнсээ мэддэг. Гэхдээ би энийг идэж болно, энийг идэж болохгүй гэвэл амьдрал үнэхээр гонигтай болно шүү дээ. А би өөрийнхөө бие махбодыг мэдлээ. Би ямар үед хийдтийм байна? Юу идэвэл хийдтийм байна? А би хийдчихвэл яах вэ? Ямар арга хэмжээ авах вэ гэдгээ мэддэг байвал зүгээр. Тэрнээс за, энэ кофе надад таарахгүй байна гэдээ би кофенаас 100% татгалзаж чадахгүй. Яагаад тэгэхээр кофе гэдэг чинь өөрөө бас сайхан үнэртэй, англи үнэртэй, тэ хүний сэтгэл санааг засдаг. А дээрэс нь хий өөрөө үнрээр эмчлэгдэг учраас хаяа бас найз нөхдөдөө нийлээд тэ хүн амьтантай уулзвал бас кофе уу. Тэгэхээр хоол хүнсийг болно болохгүй, тэ сайн муу, таарна таарахгүй гэж хизээж битгий ялгаа. А энэ аюрведийн энэ юугаар өөрийнхөө бие махбодыг тодорхойлоод тэрнийхээ хоол хүнснийхээ дарааллаар чиглэлээр ингээ явна гэвэл бүтэхгүй. Яагаад тэгэхээр энгийн хүн байх тухай йогийн багш нар хүртэл замаар явж чаддггүй. Гадаад, ялангуяа гадаад багш нар яах вэ гэхээр тарахгүй хүнсээ мэдээл авчих. Тарахгүй хүнсээ би мэдээд авчвал бие маань өөрөө ухамсартай. Эхлээд идчихэж байгаа дараа нь татгалзна. А тэгэд хэрвээ би хямрах юм бол, хийгэр хямрах юм бол, шараар хямрах юм бол, бадганаар хямрах юм бол ямар шинж тэмдэг байдгийг тэрийг яаж засдгийг гэдэг тэр аргаал мэддэг байв их зүгээр байгаа. За, монголчуудын хувьд болохоор хий дамгаас үүсгэсэн тий. Тэгэхээр хийн гэм, хий шинж хамгийн түрүү юунд өгвэй гэхээр арьс их уурашдаг. Сэтгэл санаа их тогтворгүй болдог, нойргүй болдог.
За энэ үед яах вэ гэхээр арьсаа их сайхан цэвэрлээд тэгээд эмчилгээний дост өргөжүүл хий маш сайхан дарагддаг байгаа. Тэгэхээр хий дарагдахаар хүний сэтгэл санаа их доктортой болохоор ажил үйлсэнд дагаа өгдөг байгаа. За монголчуудын хувьд болохоор тэгээд хий дамгаалсан хүмүүсийн хувьд монголчуудын хувьд өглөөний цай бас их чухал байгаа. Тэгэхээр өглөө аль болох хийг дэгдэхгүй, тэгээд хийг дэгдэхгүй ийм одоо юу гэдэг хий дарах ийм илчтэй шимтэй хоолмсөн хэдүүлэх зүгээр ялангуяа сэрүүний улиралд. За манай монголчууд болохоор өглөөний цайгаа уухгүй те сэрүүлгээр босоод өглөө сандарч яваад цайгаа уухгүй хүүхдүүд анаасаа цаашаа гээд ярих хүртэл хөдөлгөөнд ордог байхгүй юу? Хөдөлгөөн нөгөө хийх чинь дэгдэж штэ. Тэгэхээр нөгөө өглөө босоод цайгаа уухгүй яарч сандраад яарад те хүүхдүүд анаасаа цаашаа гээд зам дээрээ гарч хөрүүл хийгээ тэгээ ажил дээр очиод хийтэй цайгаа уудаг хүмүүс байгаа. Тэгэхээр өглөө сайхан цайгаа уугаад өглөө гоё нам байгаа аж ахуйн байгаа ингээ гарахад хиймэн дарагдчихараа дагаад сэтгэл санаа ажил үйлс нь бас бүтэмжтэй юм шүү гэж хэлье. За баярлалаа багшаа. Тий. Багшаа одоо ингээд ярилцлага дуусчихин сүүл бас нөгөө өөрт чинь хэлхийг хүссэн арга мат хүмүүс асууад хүмүүст мэдүүлэхийг хүссэн ямар нэгэн зүйл байтгал та хүн. Тэгэхээр тэр яриагаар чинь энэ шууд лайва өндөрлөхгүй багшаа. За тэгээ. Тэгэхээр хүмүүс болохоор их ингэж хамтгаал да. Би тийм өвчтэй, ийм өвчтэй, энийгээ яаж эмчлэх үү гэж өвчин ярьдаг. Ялангуяа манай нэг жишээлбэл эрүүл мэндийн сонин бидээ. Эрүүл мэндийн сонин, эрүүл мэнд штэ. Эрүүл мэндийн сонин, хүн ангаах сонин. Тэн дээр дан өвчин, хавдар, вирусын талаар мичдэг. Тэгэхээр монголчууд өөрсдөө юу гэж ярьдаг вэ гэхээр амны бэлгээс аштын бэлэг гэдэг. Тэгэхээр 21-р зууныг мэдээллийн зуун гэж хэлдэг тийм мэдээллийн зуун гэнгүүт бид нар яг хөө ингээд интернетээр бие биенээ харахаа ингээд ярьж л байгаа. А цаа тал та 70 дутаг бэлэг чанар гэдэг бол бид нар мэдээлэлээр үнэхээр хямраад байна. Мэдээлэлээр хямраад байна. А тийм учраас амны бэлгээс аштын бэлэг гэж ярьдаг хүмүүс болж өгвөл аль болох тийм өөрийнхөө асуудлыг ярихгүй байвал зүгээр. Асуудлаа хэд ил гарахгүй байвал зүгээр. Өвчин зовлон их ярихгүй байвал зүгээр. А өвчнөө эмчлэх хамгийн эхний арга бол хүн өөрийгөө эрүүл гэж бодохоос эхэлнэ. А хүмүүсийн тэр ярьж байгаа тэгээ би тийм өвчтэй, ийм өвчтэй одоо яах вэ гэж байгаа нь болохоор нэг ноцтой биш байдаг. Тэгэхээр ноцтой биш өвчнийг бол илүү тэ өдөөж, итгэвчүүлж, сэрэгэд хэрэггүй. Тэгэхээр энэ жохоо юм байвал хит бие чагнаад хэрэггүй тэ. Тийм учраас одоо мэдээлэл дээр би гоё юм яриа. Одоо өвчнөө эмчлэх эхний арга бол өвчнөө мартах байгаа. За мэдээлэлтэй холбоотой нэг юм ярихад хүмүүс яагаад йога хийгээ гоё болдгийг. Мэдээж йога хийгээ гоё болно. Гэхдээ йогийн өрөөг зорж ирж байгаа хүн болгон би йога хийгээ гоё болно, ядаргаагаа тайлан сайхан амарна гэж ирж байгаа. Тэр хүмүүсийн бодол тэр йогийн өрөөг үүсгэж байдаг. За тэгвэл эмлэг байна. Эмлэгт ямар хүмүүс ирдэг? Дандаа өвдсөн, зовсон, өвчтэй хүмүүс ирдэг. Тэгэхээр мэдээлэл бол орон зай гэсэн үг. Тэгэхээр өөрт байгаа аливаа өвчнийг те аль болох хар бор аргаар өөрийнхөө сэтгэлээр өөрийнхөө дотоод хүчээр үгийнхээ сайнаар дэмжилж болно. Одоо нийгэм маань ямар хямралтай байгаа вэ? Ялангуяа манай Монгол маань ямар байгаа вэ? Тэ эмзэг ямар байгаа вэ? Энийг бодох хэрэгтэй байгаа. Тэгэхээр өвчнөө эмчлэг хамгийн ихний алхам бол та өөрийгөө эрүүл гэж итгэх хэрэгтэй. Хоёрдугаар таны өнөөдрийн хүртэл амьдарч ирсэн ажил амьдралын энэ арга барил чинь таны өөрийн чинь өөрчн байгаа өөрийн чинь хүчийг зөвхөн та өөрийнхөө 0-103 хувийг ашиглаж яах гэсэн үг. Тэгэхээр та өөртөө байгаа тэр 70 чанар, бэлэг чанараа энэ мөрөглийн тусламжтай нэгэрээ гэж хэлье. Тэгээд хэлье. За ийм байна. Тэгээд мөрөглийн тусламжтай бас одоо энэ тахлын үед тэ энэ ковидын үед өөрийнхөө сэтгэл санааг тайван байлгаж болно болно шүү гэдэг бас хэлье. За маш их баярлалаа. Маш үнэтэй олон мэдээллүүдээр нэг цагийн дотор, нэг цаг 30 минутын дотор бид нарыг одоо цэнгэлсэн алтаатай баярлалаа. Тэгээд цаашдын ажилд өндөр амжилт хүсье. Үүний дараа алтаатай холбогдохоор бол группийнхэн линкийг тавьчихуу те. Тий, 108 мөрөглөөр. Тэгээ миний нөгөө алтай ёгнийгээд фейсбук байгаа. Гэхдээ голцоо ингэдэг нөгөө private message явуулж яснаас тэ хувийн чат явуулж яснаас мөрөглийн групп дээр ингээ асуултаа тавьчихараа. Магдгүй тэр хүний асуучихсан асуултыг өөр хүн асуучихсан бол
илүү нэг олон хүнд хүрэх нь амар юм аа гэж бодд тийм. Тэгэхээр мөргөлийн бүрхээрээ холбоотой байвал их зүгээр ахаа гэж бодд тийм. За баярлаа. За баярлаа. За ажилт нь амжилт төсөө. Баярлаа. Өстө баярлаа. Одоо л ер нь ам халдаг дээрээ л ер нь би тавьд тусчих шүү. Тэгээд бүх цаг үеийг одоо ер нь бол юм шүү дээ. Амьдрал гэдэг бол ерөөсөө л аз жаргалтай байхын нэр биш. Тэ цаг агаар хүртэлтэй, нартай, бороотой, сэрүүн хөтэн гэж байдаг шиг одоо өнөөдөр бол бидний амьдрал тохиолж байгаа нийгмийн болон тэ энэ цаг үеийн байдал маань бидний нөгөө нэг юм бүрхэх тал нь байна. Тэгэхээр амьдралын нөгөө тал нь гэсэн үг багхгүй юу? Тэгэхээр бүхий л зүйлд ерөөсөө за бэлтгэлд бол тэгш шамгалан сэтгэл гэдэг тэгш тэгшл хандцгаая гэж хэлээ. Тэгш. Бид нар аз жаргалд яаж хөөрдгөө яг тэрнтэйгээ ажилхан тэ амьдралынхаа саарал тал бас тэгш. Тэгшээр хандъя л гэж хэлээ. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Уусаа. Абайста.